гэж харах боломжтой зүйлүүд бол байгаа. Ялангуяа нэгдүгürt бол урсгал зардлын асуудал бол байгаа байхгүй юу, тий? Тодорхой хэмжээгээр хүмүүс бас гадуур яриад байгаа шүү дээ, тий? Хэдэн машин байна гээлээ? 15,000 гэлөө. Том машин байдаг гэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ одоо энд урсгал зардалтай холбоотой, тий? Одоо хүмүүсийн одоо ширээ одоо тавилганы зардлаас авахгүйлал томилтын зардал, бичиг хэрэг гээл олон зардлууд байгаа. Яа учиргүй одоо дулаан цахилгааны болиё гэж бодлоо тийм ийм урсгал зардлуудыг бол танах бүрэн боломжтой. Төсвийн чинь бараг 87% нь энэ зардал руу явчихад байна шүү дээ. Яг хөрөнгө оруулалтын зардал дээр бол би нарийн өөр байр суурьтай байна. Хөрөнгө оруулалтын зардал гэдэг бол бас ч гэж бас эдийн засгийг тэтгдэг тийм бас л ардлт нь одоо Монголын аж ахуйн нэгжүүд бас байгаа. Тэр аж ахуйн нэгжүүдийн ард бас тодорхой хүмүүс байдаг. Тэгэхээр одоо би одоо бизнес эрхлээд одоо гишүүн болсон хүний хувьд бол нэг ч удаа тендер авч байгаагүй л дээ. Тэгвэл тэр хүмүүсийн ард бол одоо тодорхой хэмжээгээр хүний амьд амьдрал явж байгаа гэдэг бол мэдчихэж байгаа. Тэрнээс гадна гадаадын улсуудыг харж байхад бол төвшөөхө бодлогоор эдийн засгээ дэмжиж байгаа байдал одоо бүх улсад л байгаа. Та анзаарч байгаа. Тэгэхээр би бол зардлуудын үед бол хэмжиж болох зардлуудын үед бол харин тутуу ажиллаж байгаа. Хэмнэж болох зарлаа бид маш сайн хэмнэх ёстой. Төрийн албан хаагч нарыг би 250,000 гэж 4 жил ярьсан байхгүй юу? За хууль батлагдсан шүү дээ. Төрийн албаны тухай хууль батлагдсан. Тухайн үед бол 180,000 хүн шүү дээ. Чи таагүй мэддэг юм уу гэдэг. Их цагнуулдаг байлаа шүү дээ. За одоо төрийн өмчит компаниудад 66,000 хүн ажиллаж байгааг манай инкуайр гишүүн байнга ярьж байгаа шүү дээ. Тэгээ би одоо тэрийг инкуайр гишүүнд одоо би даадгач дандаа ярьдаг байсан юм аа гэж хэлэлдэ энэ ч биш тэгээд ер нь бол яг одоо татвар төлөгчдийн юугаар одоо төлж байгаа татвараа цалинжиж байгаа хүн бараг 300,000 байхгүй. Энэ хүмүүсийг одоо цөөх бүрэн боломжтой шүү дээ. Ядаж алдагдaltaй байж 10 саяын цалин авдаг байлаа та тий. Алдагдaltaй байж одоо хүүхдээгээ сургалтын төлбөрийг төсвийн татвар төлөгчдийн мөнгөөр төлүүлдэг байлтаа гэсэн энэ л санаануудыг л хилдгэм л т. Тэгээ заримдаа одоо бас сэтгүүлчдийн чихэнд сайн хүрдэг байх. Тэгээд яг чуулган өөрөө бас нэг 2 минут 3 минут үг бас зарим санаанууд бас тод гарахгүй шүү дээ тий. Батлагын ерөнхийлөгч жирэхүний төсөвт бүхэлд нь чухам яагаад хориг тавих болов гэдгээ тайлбарлахдаа улсын хурлын гишүүд ард иргэдийн амьнаас эрүүл мэндийг хамгаалахад амин чухлаар хүлээгдэж байгаа вакцины тухай мэдсээрвэж гарсан даруйд нь хөдөлтөж авах хөрөнгийг төсөвт тусгалгүй гадны зээл тасламжаар шийдвэрлэнэ гэсэн хоосон мөрөөдөлд хөтлөгдөн улсын төсвийн бодлогод хүүтэн хүндийн сэтгэлгүй хандсан нь дэндүү хариуцлагагүй үйлдэл гэж үзжээ. За ингээд төсвийн нийт зардлыг 20% хэмнэж хүндрэл бэрхшээлийг даван туулахд зориулсан эрсдлийн сан байгуулах өрх бүрт 1 сая төгрөгийн дэмжлэг үзүүлэх хөтөлбөрийг боловсруулж дотоод нөөц бололцоогоо бүрэн ашиглан нэн даруй хэрэгжүүлэх ингээдтэй 200,000 төгрөгийг бэлнээр олгож үлдсэн 800,000 төгрөгийг зөвхөн үндэсний үйлдвэрлэгчээс арх сектор хундаа тамхины төрлөөс бусад бараа бүтээгдэхүүн худалдаа авах эрхийн бичгээр олгох төсвийн хэмнэлтээр бий болсон хөрөнгийн тодорхой хувийг коронавирусд халдварын эсрэг вакцин худалдаа авахд зарцуулж иргэдийн эрүүл мэндийг хамгаалах үйлдвэр аж ахуйн нэгж бизнесийг дэмжсэн мастер төлгөө гарах үүний хүрээнд жижиг дунд үйлдвэр эрхлэгчид болон өдрийн орлоготой түүгээр амьдардаг өсчин ойдлчин дархан мужийн такси зэрэг ажил үйлчлэгээр эрхэлдэг иргэдийг онцгой анхаарч тэдэн чиглэсэн бодлого хэрэгжүүлэх зайлшгүй шаардлагатай гэжээ. Ингээд эдгээр шаардлагыг нь улсын хурлд биелүүлэхийн тулд баталсан төсөвтөө өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлагатай гэж ерөнхийлөгч Батболог тайлбарлаад Монгол улсын 2021 оны төсвийн тухай хууль болон түүнийг дагалдан батлагдсан хуулиудад бүхэлд нь хориг тавьсан юм а. Батлагдсан цагаас хойш шүүмжлэл